1994 оноос эхлэн тасралтгүй үйл ажиллагаа явуулж буй Монголын үндэсний худалдаа үйлдвэрийн танхимын дэргэдэх гадаад худалдааны академи нь гадаад худалдааны менежер, санхүүгийн менежер, компани засаглалын сургалт, бизнесийн англи хэл, гүйцэтгэх удирдлагыг чадваржуулах, даргын туслах бэлтгэх сургалт зэрэг үндсэн чиглэлүүдээр дадлаг суурилсан сургалтын хөтөлбөр боловсруулж, төр болон хувийн хэвшлийн аль ч салбарт ажиллах чадвартай төгсөгчдийг бэлтгэдэг. Академийн төгсөгчид олж авсан мэдлэгээрээ салбар бүрт амжилттай ажилласаар байна. Бизнесийн удирдлага, бизнес гайл, одоо эрх зүй, олон улсын те тэгэл ачаа тээвэр ингээл бүгд энэ сургуулиас авсныхаа учраас миний бизнес бол өргөжөөд явчихдаг. Хичээлдээ суугаагүй ч юм уу те тэр хичээлд тэр сургууль сураагүй байж байгаад одоо жишээд гайл дээр яваад ицсэн бол бас л 2-3 өдрийн л ажил болох байсан байх доор байж. Гадаад худалдааны академийн төгсөгчдөд үнэ цэнтэй цаг үетэйгээ хөл нийлүүлсэн мэдээлэл олгохын тулд чадварлаг багш, зөвлөгчд, эрдэмтэн судлаачидтай хамтран ажиллаж зах зээлд хэрэгцээтэй хамгийн чухал мэдлэгийг оюутнуудад олгохыг зорддог. Бид бүтээгдэхүүн хөгжүүлэлт дээр анхаарч ирсэн. Тоног төхөөрөмжөн дээр анхаарч ирсэн. Гэтэл Монгол улсын зах зээл жижиг. Сүүлийн үед гадаад зах зээлээ ойлгох, гадаад түншээ таньж мэдэх, гадаадын хэрэглэгч юу хүсдгийг судлах нь, мэргэжлийн байдлаар судлах нь маш чухал болсон байна. Манай гадаад худалдааны академи дээр яг гадаад худалдаа гардан хариуцдаг байсан мэргэжлийн зөвлөхүүд ирж багшилдаг. Даяарч байгаа өнөөгийн нийгэмд бол гадаад худалдаа бол зайлшгүй. Та гадаад худалдааны мэдлэггүйгээр гадаад худалдааны гэрээ хэлцэл байгуулахгүйгээр энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх боломжгүй. Тэгэхээр зөвхөн гадаад худалдааны энэ үйл ажиллагааг бид нар мэдрэмж дээрээ тулгуурлаж хийхэд бол бас хүч дутна л да. Маш их хэмжээний тоо мэдээллийг боловсруулах шаардлага гарч ирж байгаа. Энэ тоо мэдээллүүдийг богино хугацаанд одоо боловсруулж удирдлагад гаргаж өгөх явдал бол өнөөдрийн санхүүгийн салбарын ажилтнуудын хувьд тулгымдсан асуудал болсон. Мэргэжлийн бизнесийн англи хэлний хөтөлбөр шинээр орж ирж байна. Тэгэхээр энэ дэлхийн одоо дэлхийн эдийн засгтай холбож байгаа дэлхийн улс орнуудтай харилцаа холбоо өрнөлөд боломжтой болж байгаа худалдаа аж үйлдвэрийн танхимын дэргэдэх энэ сургууль маань дэлхийн улс орнуудтай холбох гүүр болохын хувьд энд менежментийн одоо эдийн засгийн бас харилцаа хамтын ажиллагааны гэх мэт олон ойлголтуудыг одоо өгдөгөр давуу талтай гэж би ойлгодог. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд гадаад худалдааны академи нь давхардсан тоогоор нийт үндсэн сургалтын төгсөгч 3500 гаруй. Богино хугацааны сургалт зөвлөгөөнд хамрагдсан хүний тоо 31800. Эзэмшсэн мэргэжлээрээ ажиллаж байгаа төгсөгчдийн эзлэх хувь 70%. Байгууллагын ашиг орлогоо тогтмол нэмэгдүүлж гадаад зах зээлийн боломжийг үр дүнтэй ашиглахад чадварлаг мэргэжилтнүүд нэн чухал шаардлагатай болоод буй өнөө үед чухам хэрэгтэй ур чадварыг бид танд эзэмшүүлнэ. Манай оюутнууд онлайн мэдлэгээ практик мэдлэгээр баяжуулсан олон улсын худалдааны мэргэшсэн боловсон хүчин болж төгснөө.